За ийм интегралыг бодъё. За хэрвээ энэ дөрвөн зэргээр задлах юм бол нэлээд нөхцөл ажил болно. Энд 41 зэрэг байх бол бүрт нөхцөл болно. Тэгээ x-ээр нөржүүлээд маш хэцүү болно гэсэн үг. Тэгэхээр орлуулахаар ашиглавал арай амархан. За тэгэхээр энд байгаа юмыг би a гэж орлуулчих. Тэгвэл 3-аас хасах нь x тэнцүү a гэдгээс x бол 3-аас хасах нь a гэж гарч ирнэ. За одоо орлуулсан юмудаа буцаагаад бичиж. Одоо жишээлх юм бол x-ийн хооронд бид нар энийг орлуулчих болох юм байна. Энийний хооронд нь a-г нь орлуулчихна. За бичээд үзэх юм бол юу болох вэ гэхээр x хүчийн хооронд x-ийн хооронд энийг хүчнэ гэсэн үг шүү дээ. 3-аас хасах нь a. За тэгээд энэний хооронд a-г орлуулчихаар a-гийн дөрвөн зэрэг. За d. Тэгэхээр x-ийн хооронд энийг орлуулна. 3-аас хасах нь a бол. За мэдээж хэрэг d-гийн ардлаас урагшны юм оруулж болдог гэж заасан. Тэгэхээр энд бол уламжлалыг авч орно. За дахиад бичих юм бол 3-аас хасах нь a хэвээрээ байж байна. Тэгээ a-гийн дөрвөн зэрэг байж байна. За энэний уламжлал гэхээр хасахныг болно. Тэгээд d a. Өөрөлдвөл эндээс нь уламжлал аваад d a болж байгаа гэсэн. За энийг чааш нь бичих юм бол интеграл энэ хасахныг гэдэг нь энэ рүү шингээгээд оруулах юм бол a-гаас хасах нь 3, a-гийн 4 зэрэг тэгээд d a бол. За дахиад хаалтаа задлах юм бол a-гийн 5 зэрэгээс хасах нь 3 a-гийн 4 зэрэг. За тэгээд d a боллоо. За энийг салгаад бичих юм бол интеграл a-гийн 5 зэрэг d a хасах нь 3-ыг за 3-ыг интегралын өмнө гаргаж болно. a-гийн 4 d a боллоо. За эхний интеграл болохоор a-гийн 6 зэргийг хуваах нь 6 болно. Хасах нь 3-ыг бүрчих нь a-гийн 5 зэргийг хуваах нь 5 нэмэх нь c бол. За буцаагаад одоо a-гийн хооронд энийг авчиад авчирна. Тэгэхээр 3-аас хасах нь x-ийн 6 зэрэг ийм боллоо. За хасах нь 5-ны 3-ыг үржих нь 3-аас хасах нь x-ийн 5 зэрэг нэмэх нь c болно. За дахиад нэг юм амархан жишээ авч үзье. За энд нь 6 зэрэг гэж. За мэдээж дахиад 6 зэргийг задлах зайд бүр 61 зэрэг болгоч. 61 зэргийг задлах гэдэг бол асар хэцүү юм болно. За тэгээд нөгөө рүүжүүлээ бүр хэцүү болно. Тэгэхээр тэрийгэ задлахгүй байх үднээс энд байгаа юмыг нь за t үсгээр орлуулчих. Тэгэх юм бол x-ээс хасах нь t тэнцүү биш x-ээс хасах нь 4 тэнцүү t болоод эндээс x тэнцүү t дээр нэмэх нь 4 бол. За энийгээ буцаага бүгдэнд нь орлуулчихна. За интеграл энд орлуулахаар 2t нэмэх нь 8 хасах нь гэхлээр 2t-гээс хасах нь дээр нэмэх нь 7 болох юм байна. За мэдээж эндээ орлуулах юм бол юу болох вэ гэхлээр t-ийн 61 зэрэг болно. За d гингүүтээ x-ийн хооронд дахиад энийг орлуулна. t дээр нэмэх нь 4. За ингээд бичих юм бол эндээс интеграл хооронд мэдээж хэрэг шууд 1 болно. За ер нь бол d-ийн ардлт тогтмол нэмж хасч болдог учраас шууд 4-ийг нь хасаад алга болгоцсон ч болох юм байна. За тэгээ хаалтаа задлах юм бол 2-ыг үржих нь t-ийн 61 зэрэг 62 зэрэг нэмэх нь 7-г үржих нь t-ийн 61 зэрэг dt. За энийг мэдээж салгаад бодоод үзэх юм бол 2-ыг үржих нь t-ийн 63 зэргийг хуваах нь 63 нэмэх нь 7-г үржих нь t-ийн 62 зэрэг хуваах нь 62 нэмэх нь c болно гэх юмчлаа. За мэдээж эцэст нь t-ийн хооронд нь буцаад x-ээс 4 орлуулчихна. За тэгээ эцсийн хариу орж ин тэрийг нь өөртөө үздэг ч. За дараагийн жишээ нь за ийм интегралыг явуулчих. За мэдээж энэ язгууртай байна. Энэ язгууртай юм дээр бол голчлон орлуулахаар ашиглавал зүгээр байдаг. За жишээлх юм бол энийг нь язгууртай бүхэлд нь a гэдэг авч үзье. Тэгэх юм бол язгуурын дор x дээр нэмэх нь 3 нь a-тай тэнцэнэ. За хоёр чинь квадрат зөвшөөрчих юм бол x дээр нэмэх нь 3 нь a-гийн квадрат болох нь байна. За эндээс x гэдэг бол a квадратаас хасах нь 3 бол. За одоо тэгээд
нэртэй орлуулаад тавьчихна. Одоо жишээлбэл x-ийн хооронд энийгээ тавих юм байна. Интеграл a квадратаас хасах нь 3. Язгуурдуур x-ийн хооронд бид a-г нь орлуулна. За тэгээд d гингүүтээ энэ x-ийн хооронд дахиад энийг орлуулна. a квадратаас хасах нь 3. За бид нэр d-ийн артлаас d-ийн урагш нь оруулж болно гэж яриад урагш нь оруулахдаа уламжлалыг авч гаргана. Тэгэхээр энэ бол цаашлаад юу болж байна вэ гэхээр за уртлын a квадратаас хасах нь 3 хэвээрээ байж байна. a нь бас хэвээрээ байж байна. За эндээс уламжлах юм бол үрчиг нь 2 a болно. За хас 3-ын уламжлал бол тэг болчих учраас байхгүй болчихно. Тэгээд d-a. За одоо хаалтаа задлах юм бол 2a-гийн 4 зэрэг болох юм байна. Хасах нь 6a-гийн квадрат ингээд d-a бол. За мэдээжийг салгаад 2a-гийн 4 зэрэг d-a хасах нь за 6-гийн интегралын уртал гаргачих юм бол a квадрат d-a болно. За эхнийх нь бол 2-ыг үржих нь a-гийн 5 зэргийг хуваах нь 5. За хасах нь 6-г үржих нь энэний их функц гэхэлэр чинь a-гийн 3 зэргийг хуваах нь 3 нэмэх нь c бол. За энэ хоёр жишээлбэл хоорондоо удаад энд нь 2 үлдэх юм байна. За тэгээ a-гийнхаа хооронд буцаага шууд энийгээ тавьчих. Энийгээ тавьчих. Тэгэхээр 5-ны 2-ыг үржих нь язгуурын дор x дээр нэмэх нь 3-ын 5 зэрэг хасах нь 2-ыг үржих нь язгуурын дор x дээр нэмэх нь 3-ын 3 зэрэг нэмэх нь c. За төвчлөөс асууж байгаа нэг төвтөр дээр бичиж аваад сайн ойлгож аваарай. За дараагийн жишээ нь болохоор за энийг бод. За түрүүнийх шиг энийг a гэдээ орлуулж. За тэгээ бичлэгээ зогсоож байгаад энэ бодолтоос өмнө өөртөө бодж үзэх хэрэгтэй. За ингэх юм бол язгуурдуур 2x-ээс хасах нь нэг нь a-тай тэнцүү. За хоёрыг квадрат зэршүүлээд 2x-ээс хасах нь нэг нь a-гийн квадрат болоод эндээс x гэдэг бол a квадрат дээр нэмэх нь нэгийг хуваах нь 2 бол. За энийг эндээ буцаад орлуулад байна. Жишээлбэл x болгоныхоо оронд энийг тавиад гэсэн үг шүү дээ. За тэгээ бичих юм бол юу болж байна гэхээр интеграл 3-ыг үржих нь a квадрат дээр нэмэх нь нэгийг хуваах нь 2 болно. За тэгээд хасах нь 1. Энэ x-ийн хооронд энийг орлуулсан шүү. Тэгээд энэ хаалттай. За энэний оронд бол шууд a тавигдана. За d x-ийн хооронд дахиад 1 гэдэг. a квадрат дээр нэмэх нэгийг хуваах нь 2. За одоо эндээс уламжлал аваад ийш нь гарах хэрэгтэй. Эндээс уламжлал авбал шууд a болно. За төвтөр дээр бичиж үзээрэй. Тэгэхээр юу болох гэж байна вэ гэхээр x интеграл за энийг 3a квадрат дээр нэмэх нь 3 хасах нь 2-ыг хуваах нь 2 гэж үчлээ. За энд a байсан. Эндээс нь дахиад a гарч ирнэ. Тэгэхээр үржих нь a-гийн квадрат d a бол. За энийг цааш нь үргэлжлүүлээ. Энэ жишээлбэл 2-1-ийг урталтанд гаргаад энэ 2-1-ийг урталтанд гаргаж өчөөд хаалтаа задлах юм бол интеграл за хаалтан дотор энэ бол нэмэх нь 1 болсон байгаа шүү. Тэгэхээр 3a-гийн 4 зэрэг нэмэх нь a-гийн квадрат тэгээд d a бол. За салгаад очих юм бол 2-ны 3 интеграл a-гийн 4 зэрэг d a нэмэх нь 2-ны 1-ийг үржих нь интеграл a-гийн квадрат d a болно. За энэ бол мэдээж зэрэг. За уртлын 2-ны 3 нь хэвээрээ байж гэн a-гийн 5 зэргийг хуваах нь 5 нэмэх нь за 2-ны 1 нь хэвээрээ байж гэн энэ болохоор a-гийн 3 зэргийг хуваах нь 3 нэмэх нь c бол. За тэгээ a-гийн хооронд буцаад энийг орлуулад бичнэ. Тэгэхээр юу болох вэ гэхээр доотлолтой 10-тай болж байна. 3-ыг үржих нь язгуурдаа 2x-ээс хасах нь 1-ийн 5 зэрэг нэмэх нь тэнд болохоор доороо 6-тай болж байна. Тэгээд 2x-ээс хасах нь 1-ийн 3 зэрэг нэмэх нь
С болно гэсэн үг. За ийм интегралыг бодъё. За ингэхийн тулд за энийг нөгөөсгөө орлуулж. За Т гэдээ орлуулж. Тэгэх юм бол язгуурын дор язгуур тань цуг орлуулж байгаа шүү. Энийг хэрвээ Т гэх юм бол квадрат хэмжээ 3x-ээс хасах нь 2 нь Т-ийн квадраттай тэнцэнэ. За эндээс x гэдэг бол Т квадрат дээр нэмэх нь 2-ыг хуваах нь 3 гэж гарч ирнэ. За орлуулсан юмудаа бичих юм бол интеграл за энэ x-ийн оронд энийг авчихаар Т квадрат дээр нэмэх нь 2-ыг хуваах нь 3 нэмэх нь 1. За хуваах нь энэний оронд бол мэдээж яг шууд Т-ийн тавигдаад d. За x-ийн оронд дахиад энийг тавина. Т квадрат дээр нэмэх нь 2-ыг хуваах нь 3 болно. За энд ерөнхийдөө өргөх юм бол интеграл Т квадрат дээр нэмэх нь 5-ыг хуваах нь 3 болно. 3-ын доотлолд нь оруулах юм бол 3Т болох юм байна. За одоо бид эндээс уламжлал авч ийш нь гаргана. За энэ уламжлал бол үржих нь 3-ны 2Т болно. За тэгээд dt. За энийг чааш нь үргэлжлүүлэх юм бол за энэ 3 энэ 3 тоо нийлээд 9 болно. 9-ийг нь урталт нь гаргаа 9-ний 1 гэвчжээ. Интеграл 2Т-ийн 3 зэрэг дээр нэмэх нь 10Т хуваах нь Т болно. Тэгээд dt. За энийгээс хал энэ шууд энд нь хураацсан бол илүү амархан байсан байна. Энд нь шууд хураачих юм бол за яг эндээс нь ч ялгаа байхгүй. Нэг үйлдэл илүү хичлээ гэсэн үг. 9-ний 1 интеграл Т квадрат дээр нэмэх нь бишээ 2Т дээр нэмэх нь 10 тэгээд dt болно. За 9-ний 1 хэвээр байж байна. За энийг бодох амархан энэ бол үржих нь 3-ны 2Т-ийн 3 зэрэг. За энд нь болохоор 10Т болно. За энэ ихтэй хаалттай. Тэгээд нэмэх нь С. За тэгээд Т-ийн хооронд буцаагаад энийг энийг орлуулаад бодлого дуусна. За хаалтаа задлаад очих юм бол 27-ны 2-ыг үржих нь язгуур дор 3x-ээс хасах нь 2-ийн 3 зэрэг. Нэмэх нь 10-ыг үржих нь 3x-ээс хасах нь 2 язгуур дор. Тэгээд нэмэх нь С болох нэ.